Hey guys, Volume Plus and Voice Plus та бүхэндээ үргэлжлэн хүрсээр байна. Миний хажууд шүүгч болтын хоёр үзэсгэлэнтэй гахалтай бас өрсөлдөгч тийм ээ. Тийм ээ. Дэрэгэж марцсан тийм. Найзлууд яваад байна. Үзэгчтэй бүхэн өөрсдөө танилцуулчихдаг. За, сайн байцгаана уу? Намайг Оюн Эрдэнэ гэдэг. Намайг Өөдий гэж дууддаг. Өөдий л гэдэг юм дээ. За, өнөөдөр бол гуруулаа. Нэг даалгавар гүйцэтгэн. Уушигны багтаамж гихүү одоо амьсгалын удаан чадвар гихүү энэ салбитыг нөгөө нэг дээшээгээ үлээж тогтоох байгаа гар дээр. Хин удаан тогтоолгосон нь манай өнөөдрийн одоо яллагч болох юмаа. За эхлэх үү? Тэгээ санах шиг ингээ гоо шаар шиг үлээгээд байж болох шүү дээ. Аа тэгээ тогтоогоо л гэж үү? Тэгээ дээшээгээ өөр чи одоо. Аа, ой, хүн. Тэжээрэ. Ингээ чи яах юм шүү, тий. Яг зөв наа чи. За, бэлэн хоёроо. За, манай хүн камераас гаравч юм дээ. Сайн за. Бэлэн үү? За, ха доод тал гараад чи. Ян. За. За, нэг хоёрыг. Тэжээрэ. За, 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 байж ёо, байж. За. За, нэг хоёрыг. Оо, за. За. За, нэг хоёрыг гурва. И. Миний сая унсан шүү. Аа тийм амар дээ. За энэ яг яасан бэ? Хинний ялгч болсон бэ? Энэ шүү. Гэтэ аюу юу л байна л да. Юу юу байна? Та түр хийж яаж байгаа вэ? А тхүү тийм л да. За тэгвэл юм аа. За тэгэл дахиад явчих. За уучлаа. Намаг бол одоо тань дээр чөлөөлж өгөх хүслээ. За билэн үү? За 1 2 3 1. О. Тийм байна аа тийм. За энд одоо тэтэ ачлаа тийг нэг болчлоо тийг. Нэг болчлоо тийг. Одоо яугаа үзв хүм. Каналаа үзв. За тийг тийг. За. Билэн үү? За. 1 2 3 и. Оо одоо ч гоёлч та. Би андрын бол өөдийн мань ялагч болсон юм шиг үгүй нарилч эндээс дахиад үгүй. За баяр үргээ. Арахгүй арахгүй эндээс амар юм гомдталтай. Би л гай болчих учлаа яг ялцчихо. Онолтын талаар сэтгэл ямар байна? Voice show-ны талаар. Онолтын тал дээр болохоор би өөдөртөө олно гэж юусоо төсөөлөг байсан. Тэгээд айгуу шокнд орсон. Тэгээд өөдөө бас намайг хараад амар шокнд орсон. Шууд айс. Тэр нүн эхлээд би нээсээ тэгч чаа сүүл рүүгээ яг дуу муугаа давтах ч юм уу яг тэрний тэргээ эхлээд тэгээ хоорондоо бүр баталж байгаа биш бүр нээс эхчдөө энэ дуу чинь энэ дуу чи юу л бид тэри хамтлагийн дуу үед байгаа хамтлаг болоод байна нэр манай хоёр ямар дуу болох вэ Disney Child-ийн Say My Name гэдэг дуу юм гоё дуу гоё үштэй ямар ч байсан манай хоёр бол нөгөө маш гайхалтай үзэсгэлэнтэй харагдаж байгаа юм хилээд тэгээ баатлахын шатнд нь амжилт төсөөд энэ удаагийнхаа энэ хэсгийг ингээд бас яа замжилт байлаа байлаа дуу thanks Сайн байна уу үзэгчдээ манай Volume Plus угаар хурж байгаа. Voice Plus та бүгдэд хурж байна. Ингээд манай Bold Coach-ийн маань хоёр оролцогч миний ажилд ирсэн байна. Манай Галмандах нам. За, байтлын бэлтгэл бүр хангагдсан аа. Бүр хангагдсан. Ямар дууд болж байгаа лээ? Гинжин үстэсэн юм суугаас ял. Бяцхан хөгжилдөд та хоёрын бас тэр нэг стресснес жоохон салгаад тэгээд энэ бас жоохон тайшруулах гээд. Би ч өөрөө их нэг уг үнэн цаанаас их сайн хүн болохоор та нарын ийм айцсаас жоохон салах гээд энд урьж авчихсан юм. Тэгэхээр ийм тоглоом тоглоно. Одоо хоёулаа дуучин юм чинь. Ялангуяа манай гал мандахч одоо рэпер хүн учраас уушигны багтамж бол янз юм биз? Аа янз юм. За. 42 цагаан дохоор ноод үзсэн үү? Хэд үрж ирсэн? Тад үзэггүй юу? Үзэггүй бол зүгээр үзэг. 42 мөр давх уу? Давх аха. Жаа нэг бодоод ингэж дээсэн чинь хоёрын нэг үзэх юм уу? Нэг үзье тэхүү 32 цагаан лог тоолж үдэн шүү дээ. За би нэгэн сайр бол 32 цагаан логыг тоолё. Нэгэн амсгаар нь тоолё гэж тоолдог шүү дээ. За. Тэр орно би энэ нэг юм хийчихье. За би нэгэн сайр 32 цагаан логыг нэг амсгаар тоолё. Хөө тэг амсгаа авахгүй шүү дээ. Оо амсгаа. Аа тийм шүү дээ. Тийм эхнээсээ шүү дээ. За.
За би нэгэн сая ирж 32 цагаан лох нэг амсгаар тоолё. 1 цагаан лох, 2 цагаан лох, 3 цагаан лох, 4 цагаан лох, 5 цагаан лох, 6 цагаан лох, 7 цагаан лох, 8 цагаан лох, 9 цагаан лох, 10 цагаан лох, 11 цагаан лох. 11. 11 цагаан лох. Жоо мяарчч. Мяарцсан байна тий. Мяарцсан. Би ч бас нэг цагаан лох тоосон чи яг 23 дээр очиод нүд бүрүүлдэд унсан байдгийг. За одоо энэ болохоор арай өөр заа. Энд болохоор яг дуучин хүмүүст бол хамгийн чухал юм болохоор нэг уушгины багтаанд байдаг шүү дээ. Нэг гэсэн цэж дүр амьсгал. Гэхдээ янз бүр байдığım шүү дээ. Хэвлийн амьсгал гэж байдığım шүү. Намун ч болохоор ямар мэдрэлтэй лээ? Би бол сэтгүүлч юм. Сэтгүүлч юм шүү дээ. За тэгвэл уруулаа яг айтлах юм байна зэ. Одоо ингэнэ. Одоо наа чи ингэ амьсгалахаар хөдөлж байгаа заа. Одоо уушгины багтаамжийг шалгаад хин хамгийн удаан сальвитка дэрвүүлэх вэ? Энэ л ийм юм самар үстэй. А гэхдээ фүү гэх юм бол чи амьсгал чинь дуусна шүү дээ. Тэр бол тактикийн асуудал. Тактикийн асуудал. Маш хин хамгийн удаан ер нь ингэж байлгаад авах байл гэж. За за. Тэгээд амьсгал. Ачаас үү? Заахан. Тэгэл нэг нь буучхал юм бол нөгөөх нь ялагч болно. Тэгэхээр хоёр бие нэгэ харж байгаа. Гэхдээ бас эн чинь зүгээр л хөнгөн тоглоом шүү. Гэтэл амир бүрийж байгаа ухаал доо. Ухаал доо ч юм бол ганцхан сонголт байгаа. Би л хиймэл амьсгал хийн шүү дээ. За, анхаар. За. Койди, корва и. А энэ бас техник дээр үзэж байгаа юм байна. За. Ёй. Чи ийм юм сурцсан байна те бас сурцсан. Оо бас эн чинь бэлтгэлийнхаа явц бас. За тэгээд угаана гал мал. Өнрөвч мөнрөвч гэсэн бас. Сурсан. Сурсан. Ер нь бол яг voice дороо цоо шинээр ямар нэг юм сурмуу. Явчих удаа. Явчих. Жагаад ярих болох юм. Харин тий. За. Нөгөө момын хөвөхгүй тугалнууд нэг ийм биш бэлтгэлээр. Харин тий. Voice-ос яг одоо энэ батлын шат хүртэл бэлтгэлдээгөр ер нь яг өөртөө бүр амьдралаа цоо шинээр сурсан юм байна. Сонирхол бол. Зөндөөл юм сурлаа мэдлээ. Хипхоп сурлаа тий. Хипхоп өгч сурлаа. Тэгээд амсаага бас яаж зөв авах уу илдуулах тал дээр ер нь бол нэлээ их юм сурсан гэж бодож байна. Сурлах хүмүүс их эргэн тойронд маш их байсан. Галаа гэдэг. Тийм би ч юм уу адилхан гоё гам уушаал. Амсгалын хуваарил байлтай гоё сураал. Бид нар чинь бэлтгэл дээр өдөр болгон гам уушдаг, гам уушаалдаг. Манай мэржлийн хүмүүс манай багт айгүй болсон юм. Дагалтай. Тэгвэл бас нэг амьдралын нэг том дурсамж бол энэ войсын тайзнаа та хоёрт бас үлдэж гоё тэрэгэ зурж үлдээж байгаа хэрэг. Тэгэхээр гайхалтай залуу хүмүүс үү. Баярлалаа үзэгчдээ энэ бол манай войс класс байлаа. Бидэнтэй хамт байгаарай. Войс шоу үргэлжилж байна.